Манай энэ нөгөө нүүрс тээврийн замд 150 60 км автомашины очор бий болчоод тэн дээр одоо нөгөө жолоочдын өрч маань бас хүндрэлж хэрэгдэлтэй байгаад байгаа тухай одоо манай бүх хэвлэл мэдээллийн хэрэгслүүд газар дээр манай улс төрийн газрын төлөөлөгч хүртэл очоод үзээд ирсэн шүү дээ бүгд ажиллаж байгаа. Тэгээ энэ зам бол манай монголчуудын чадан ядан тавьсан зам шүү дээ. Тухайлбал одоо манай энэ МСС компани болоо тавьсан санагдаж байна. А зарим нь бас олбутх байгууллагууд, олбутх компаниуд тавьсан. Тэгэхээр энэ замаар оюутлогон одоо төсөн боломж авсан машин давуу хэрэгтэй явж байгаа юм л да. Тэгэхээр хөрөнгө оруулалтын болон тэр хүн үсийн гэрээнүүд дээр тодорхой өөрөгд хүлээсэн байдаг. Тухайлбал тэд нар бол энэ очоо бараагаа тээвэрлэх замын асуудлыг шийдэх хэрэгтэй. Энэ нь бол автоболон төмөр замын альц хэвлэлээр боломжтой. Гэтэл энийг шийдтгүү. Дээр нь тэд нар сахилгаан хэрчсэн үйлдвэрлэх станц байгуулах хэрэгтэй. Хэрчсэн хүчний үйлдвэр. Гэтэл жилд 140-аас 150 сая долллараар гаднаас хэрчсэн хүч импортоор авсаар байгаа. Энэ одоо 5-6 жил болж байна шүү дээ. За дээр нь энэ хүмүүс маань өөрсдөө жисийн баяжмал олсруулах үйлдвэр байгуулах хэрэгтэй. Жис болсруулах үйлдвэр ханд. Манад хүнд үйлдвэрийн суурийг тавих хэрэгтэй. Манай ойлголоо төшөглөж. Энэ үүргээ хийхгүй байна аа. Гүйцэтгэхгүй байна. Дээрээс нь нийгмийн харилцааны хүрээнд тэр үйлдвэр байгаа газраа Хамбоогт гэсэн сум байна. Өмнөгийн аймгийн Хамбоогт сум. Тухайн үеийн одоо тэр засаг захиргааны нэгж цоорлуулан оюутлын баялаг төшөглөл төшөглөн Хамбоогт гэдэг хотыг байгуулад өгмөрөө шүү дээ. Манай монголчууд Улаанбаатар хоттой утаатаа түгжээтэй, уцаартаа ууртаа зарим нь ядуу хоосон янз янз л байна шүү дээ. Тэр энийг шийдэх хэрэгтэй. Гэтэл ингэдэггүй. Жишээлбэл хэлэхэд Дубан гэрээний дараа бол тэр эрэг томтой компани тис нүүрсний асуулт хариуцсан группийн охин одоо эрэг томтой охин компани л да. Тэдний ерхэ захирал Жанс Ипианс Жак чөлөө нэг нөхөр. Ер нь бол одоо энэ гэрээ хийх царын эцэтэй Монголын ард хүн олон үеэрээ одоо энэ одоо хожих цаастай асуух хүрдэх юм боломж нээгдлээ гэж ярьсан. Гэтэл тэрийг одоо манай ард хүн бас одооноос эхлээд олж харахгүй байгаа хэвгүй. Харин тэр нөхөр бодлого одоо тэр Эрэтэнто гэдэг компанийхаа тухайлбал 2016 оны 7 сард Эрэтэнто гэдэг компанийхаа төв компанийх нь ерхий захирал болж байгаа. Лондонд байдаг тэр төвийнх нь захирал болж байгаа. Гэхдээ тэр хүмүүс одоо ингэ яваад байдаг. Тэгэхээр энэ Эрэтэнтогийн зүгээс ингэ явуулж байгаа ажлаа хоонд манай төсний хэрэгжүүлж байгаа нь оюутолгоо шүү дээ. Оюутолгоо гэдэг компани өнөөдөр хуучин бол одоо аймхон майнц компани үргэлжил энд явж байгаа. Энэ оюутолгоо буюу Туркиш Хил гэдэг компани хуучин нөгөө Монгол альж исэн энэ оюутолгоо гэрээг байгуулсан оюутолгоо Монголын Инк буюу аймхон майнц энд компани үргэлжил. Тэгэл нэр усаа солиод төрөлдүүлэл Канад дүүтгэлтэй аюухан байнц гэдэг компани өнөөдөр Туркиш Хил гэдэг компани болсон. Туркиш Хил гэж байгаа нь бол оюут толгоо гэсэн үг орчуулж хэлвэл